За нэгдүгээрт газар нь бол байгальчсан яны газар тийм. За тийм гэсэн. За дээш нь байшин барих зөвшөөрлийг нь бол хотын ерөнхий төлөөний газар өгч байгаа юм. Аа за. Тий. Тэгэд тэнд одоо зүгээр хүү хай энэ юу болж байна гэдэг тийм маргаан нэг юм хийхээс шүү. Танаа нутаг шүү дээ. Нутаг тий. Тэр юугаар хотролтынхаа юугаар хуулиар болохоор тэр барилга байшин барих зөвшөөрлийг хотын ерөнхий төлөөний газар л өгдөг байхгүй. Аа за. Тэгээ энэ одоо миний яриад байгаа энэ сони юмнууд чинь цаашдаа янзлахгүй л одоо нэг мэтгэлтийн том хараал босцсон байдаг. Дүү хүмүүс бол дүүрэг гэж ойлгоод байдаг. Гэтэл тэр чинь нийслэлийн архитектор тий нийслэл төлөлтийн газар гэдэг байгаль орчин сайдас газар болгоцсон л аа. Одоо бид нар тэнд чинь байнгын очиж маргаан яаж байгаа. Нэг бид нар сургуулийн газар санд болдохгүй шүү дээ. Харин тий. Улсын сургуулийн газар. Одоо би байгаль орчин сайд дуулсан. Надад нэг 960 хүртэл нэг сургуулийн газар, нэг цэцэрлэгийн газар өгчээчээ л гэж. Би өдөрсөө төсөвт хөрөнгө тавьсан шүү дээ. Бүр өгөн гэж найдад. Аа за. Над өгөн шилсэн. Сая нийслэлийн төсөвт бид нар сургуулийн тавьсан. Аа. Дөрөхийн төсөвт бид нар одоо цэцэрлэгийн тавьж байгаа. Тэр ярамгийн яманд тоо. Тийм нэг урд замын урдлыг явуулж байна. Замын урдлын тий. Тэг чи нэгч улсын сургууль байдаг байхгүй. Тийм байх. 20,000 хүн амьдарч байгаа. Тэгээд бүгдийг ингэж хуваад өгсөн. Одоо би өмнөх одоо байгаль орчин сайдуд л өгсөн гэж ойлгож байгаа. Одоо энэ Батэрдэн сайдаас өмнөх үеийн байгаль орчин сайдуд энэ яаг уртланд энэ чиг хувааж өгсөн. Тэр л үнэн хинжин барахгүй. Бүгдэрэг л мэдчихэж байгаа шүү дээ өгснэг. Тэгээд тэр усууд нь тэгэл нэг хотор явж байгаа л нийслэлийн архитектороос зөвшөөрөл авчдаг. Тэгээд тэр архитектор нь ч гэсэн тэгээд тэр ядаж чи энэ заавал сургууль барьараа гэд хэлж чадах тийм ир зөрөггүй л байсан л байгаа хэрэг. Гэхдээ чи энэ хотхондоо чи заавал сургууль барьж шүү гэж яагаад хэлж болдгоо байсан. Би стандарт байдгийн билээ ш тэдэн өрхийн дунд нэг цэцэрлэг тэдэн өрхлөгийн. Би энэ хотын манай энэ хотын ерөнхий төлөөний газрын би компаундын гарт орсон гэж би боддгийн. Ер нь би тэг шилдэг хурал дээр. Гэхдээ та нар энэ гарт нарцсан юм байна гэсэн. Үг хэлж чадахгүй. Гэхдээ энэ чи нэг цэцэрлэг бариараа гэдэг юм хатуухан байж чадахгүй. Тэгэл нөгөө даалгарын батат өгчдөг. Тэг баахан орсос барьчдаг. Хэрэв ерөнхий төлөлтөндөө оролцсон бол барих ёстой ш тээ. А тийм үү тийм. Тэр 100,000 айл нэг оруулж ямар ч сургуульгүй байж болохгүй шүү дээ. Ер нь тийм стандарт байгаа байна. Нүүрэгжүүлсэн юм байх юм байна тий. Тэрийг бид нар манай энэ хот төлөлтийн газрынхаа мөрдүүлэхгүй 30 жил болсон байгаа байхгүй. Бид нар айд юм биш бодод тий. Үгэл чадхан байх болов болцсон байж бодод. Би зөвхөн хит хитэ хурал дээр хэлсэн нийслэл орлогож та нараа одоо. Одоо саяхан бид нэр Саларис гэдэг энэ нэг юм хотхон хажуудны явуу нэг замгүй энэ замыг гарах гэж л хотын дарга очиж шин. Нөгөөдөл нь хөдөлж чад. Үгээ хэлж чадахгүй. Юу ч манай Монголын нэгэнд ийм юм нэг юм сони юм балмад юм ингээд тогтцсон юм байна. Энд тэр төрийн албаач тэр энэ хувийн хвшил гэж хүчээр хийдэг хэлж тэгээд дараа нь төвшөрлө авдаг. Тий. Тий. Нүрдүүлэн ч гэсэн чи эхлээд хийчихээ. Тэгээд дараа нь бид нар өгчий гэж хэл. Бид нар эхэлж өгч болохгүй нэ гэдэг юм аашаа. Бүгд. Тэгэл хүчээр нөгөөд нь ухаа дайраад эхэлдэг. Тэгээд баахан бүхчүүд энэ төр аваачдаг. Ийм хаач юм байхгүй шүү дээ. Соёлт нэг юм байхгүй. Тэр хотын ерөнхий архитектор чинь ойлгомж зөвшөөрөхгүй. Тэр ихэлж чадахгүй шүү дээ. Тэд нар өгөөд нь шүү дээ. А нөгөөдөл нь тэр газрын бас хоож өгөл байгаа. Энэ хоёрт хоёуланд нь асуудал байна. Хоёуланд нь байгаа юм. Гэтэ бид тэр өмнөх үеийн байгаль орчин сайдуд бүр их асуудалтай бодож байгаа. Тэр зайсан гамыг дуусгасан. Одоо энэ яармыг дуусгасан. Тэ. Та үнэн чинь тэр яа. Тэгвэл гомдол амлах хэс тийм ээ. Тэр хотын ерөнхий архитектор би одоо бүр харамсдгийг энэ өмнөх жилүүд. Тэгэл тэр ядч тэр шинэ газрыг гоё төлөвлөж байна даа тий. Одоо тэр ярма дахин төлөлтөй хүртэл аимшигт төлөвлөлөө бүгэн одоо өндөр байшин гоо төлөлдсөн. Сая бид нар нэг арих зогсоож байна одоо. Дахид зургийг гээд. Би одоо эрдэнэ хүртэл хэд хэдэн санал. Замын хөдөлгөөн гэж байна уу? Тэр бол аваад өндөр өндөр 1621 давхар байшин. Тэрийг арай өөр байдлаар хий. Нэг ядаж нэг нам давхрын орон сууцуд төр хүүний 50 амьдардаг тийм ер нь шилжмээр байна шүү дээ. Одоо тий одоо тэр нэг эхний нэг зэрлэг үе өнгөрөөмөр шүү дээ бид нар чинь нэг тий. Одоо 30 жил болчихсон ядаж тэр үе өнгөрөөмөр байгаа байхгүй. Гэхдээ одоо тэр таны тэл тэмцээд байгаа гэдэг юм уу тэн дээр чи өндөр байшин босч байгаа гэдэг маань тэр төлөвлөгөөний дагуу явж байна уу? Эсвэл дураараа тэр ус чинь ажиллаж байна. Төлөвлөгөөний дагуу. Төлөвлөгөөний дагуу заталсан л гэсэн. Аа. Одоо энэ төлөлтөө зогсоогоод шинээр төлөв гэж байгаа. Одоо дөнгөж эхэлж байна. Яармын хойд. Тэгэл хол байгаагүй хотын зогсооё гэж би ярьж байгаа. Тэгээд энийг хотын дараа зөвшөөрсөн. Дахиж энийг шинчлэе гэж байгаа. Энийг ер нь яваагүй байгаа. Энэ яармын хэн баталтыг? Хотын ерөнхий төлөв.
Одоо нөгөө чи д өмнөх үргээ байлаа муухай юм байна гэх баг. Гэтэ тэгэд үнэн л юм чи яах тийм үстэй. Тэр чи одоо нэг сургуулийн газар, цэцэрлэгийн газар үлдээх үлдээгийг л байгаа байхгүй. Энэ хугацаанд чи нэг 20 жилийн хугацаанд л юм бэл л дээ. Тэр бол нэг 96 оноос 2016 он хүртэл тэгэл дуусчихсан юм бэл. Тэгээ одоо тэр нэг таарж байгаа шүү дээ. Баян Монгол хороолн тэр нэг Баянзүрхийн алдарт 20 зам дуур хороогаад. Тий. Бүр зүгээр яг ширнэ. Аринт.